Багасаа эхлээд техник сонирхолтой болсон. Би өөрөө жолооч мэргэжлийг сонирхсон. UBCab аппликейшн нээгдээд, тэгээд энд дуудлагын төвд орсондоо анх бол станцаар авдаг байхдаа станц авчиад дуудлага хүлээгээд бөөндөө нэг газар бөөгнөө зогсоод дуудлага авдаг гэсэн. Тусгай дугаарлуу залгаад тэгээд диспетчер за тэдэн номерын машин тэдэн минутын дараа очно гэдэг, нөгөө тийм минутаас хоцрох ч юм уу, яг хаана яаж байгааг яах вэ жолоочид. Хэрэглэгч аппликейшнээр дуудахад хэрэглэгчдээр жолоочийн овог нэр, зураг, утасны дугаар, машины дугаар бүгд гарна. Такси барьчаал илүү мөнгө гаргалаа, илүү мөнгө авлаа гэдэг. Монгол дүүрлэгдсэн албан ёсны энэ тоолоор ингээд утастайгаа шууд юугаар бүлэтээр холбогдсон. Хэдэн километр гарсан байна, яг тэр километр нь яг энэ утсан дээр гараад байгаа. Орлогын хувьд бол сүүлийн үед нэмэгдэж байгаа, нэмэгдэж байгаа. Хэрэглэгчдүүд аягүй дууддаг болсон.